авсан шүү дээ. Ялангуяа энэ 5.12 30 дугаар зүйл 75 дугаар зүйл. Тэгээд эдийн засгийн байнгын ороноор ороод энэ орохтой бол энэ асуудлыг тавьхад за энийг дахин хэлцэж болох юмаа гэд. Тэгээд ерөөсөө чинь хоёр дахь өдөр хэлцэл ерөөсөө иргэд гişүүд маань нэг сайн одоо нэгтэлж чадсангүй ороод ирлээ. Тэгэхээр зүгээр саналын хувьд бол энэ 30 дугаар зүйл 75 дугаар зүйлийг хойш нь тавьж ахин хэлцүүлээ гэсэн нэг юм тэгвэр саналтай байна. Ер нь ингээ 3-1-ээр энэ 75-ын дөрөв гэж байгаа. Энэ дээр 3-1-ээр хараат ус гүшүүн байна гэд. Тэгээ хараат ус гүшүүн чинь бол компанийн үйл ажиллагаа сайн мэдхгүй. Тодорхой ойлголтгүй. За тэгээд ажиллаж явуулахгүй гэл бид нар банкны тухай үйлийг бас ингэж орж ирсэн шүү дээ. Та нар мэдчихэ. Ерөөсөө банкны үйл ажиллагаа тогтмол үйл ажиллагаа явуулж болохгүй байна. Тэгээ нэг хүн байвал болох юм а гэсэн шалтгаанаар тэр нэг хүнээр бид нар одоо банкны үйлийг шийдвэрлэж ирсэн. Тэрэн шиг одоо энийг ингэж шийдвэрлэж болохгүй байсан юм уу? Эсвэл одоо төрийн оролцоотой компанидэр бол бас энэ 3-1-ээрээ байж болох юм. За бусад компанийн хувьд бол бас эцнээс үйл ажиллагаа хөрөнгө оруулалт хийн. За томоохон одоо ажил үйлчлэгээ явуулах гэхээр нөгөөдгөө 3-1 ч ажил үйлчлэгийг сайн мэдэхгүй мөртлөө эцнэрөөс бол ажлыг явуулахгүй компанийг унахсан л ийм л асуудал болон шүү дээ гэдгийг бас нэг анхаарал даваад зүгээр байна. За өшөөний асуулт бол ийм асуулт байна. Жижиг хувьцаа эзэмшигчдийн одоо эрхэсийг бол нэлээ хамгаалсан байна. За тэгэхэд нөгөө жижиг аж ахуйн нэгжийг хамгаалахын ажгаар томоохон аж ахуйн нэгжлэр одоо хөрөнгө оруулалт хий ажил үйлчлэгээ шинчилж өөр одоо томоохон үйл ажиллагаа явуулъя гэхээр нөгөө улсууд нь одоо шийдвэр гаргаж өгөхгүй гар хөлийнхөө үсгийг зурхгүй ийгэл нөгөө компанийн үйл ажиллагааны явахгүй ингээд байх энэ бол ийм одоо юм гарвал яаж зохицуулах юм бэ энэ хуулиар ийм юм бол хамгийн их гардаг шүү дээ ямар ба юм да амьдрал дээр гардаг юм. Тэгэхээр энийг бас нөгөөх нь нэгэн тод аж ахуй нэгж хуваарлахгүй хувьцаа хуваарлахгүй гэдэг талаас нь их яриад байгаа болохоос биш. А нөгөөх нь хувьцаа хуваарлахгүйгээ ажгаар томоохон бизнесийн том үйл ажиллагаа явуулах гэхэд тэн дээр бас тодорхой хэмжээний үйл шат амжилгыг одоо явуулахгүй шат амжилгаа нэг гачаад байна шүү дээ. Том аж ахуй хувьцаа эзэмшигч жижиг аж ахуй эзэмшигч. Тэгээ энийг яаж зохицуулах юм? Аль аль талын бас нэг зохицуулдаг механизм энэ дээр ороод ирвэл одоо зүгээр ээ гэсэн ийм асуулт байна. Тэгээд энэ 30-75 дугаар зүйлийг одоо хойшлуулж өгөөч. Бүлэг бол ингэж л ярьсан юм л та. За зөрөгтдөрга тэр ардын бүлгээс завсарлага авч ярих гэсэн асуултууд нь яасан юм бэ? Тэн дээр тайлбар өгөөч. За дондог дарга хариулах уу яг хөө би дондог даргаас асуусан л да энэ 7 хоногийн хугацаатай засварлага авсан юм. Тэгээд энэ асуудлаар манай бүлэг дээр зөвлөлдөөд за ер нь бол тийм зарчмын иргэний хууль эдэртээ ноцтой зөрчилдөд байгаа юм бол байхгүй юм байна. Тийм учраас хилцүүлэг явуулахад бид татгалзах зөвлөгөө гэж хэлсний дагуу бид яасан л да хурлаа зохион байгуулалт явсан. Сэнгэл гишүүний ярьж байгаа тэр 75-ын 4 дугаар заалт бол энэ хараат бус гишүүний одоо нийт хувьцаат компани болон төрийн өмчтэй компаниудад хараат бус гишүүн 3-1-ээс цөөнгүү байна гэж заасан байгаа. Тэгээ яг л ер нь төлөөлөл удирдах зөвлөгөө нь доотлон 9 гишүүнтэй байгаа. Тэгэхээр 9 гишүүний 3-1-ээс доош гөхөр доод цахны 3 гишүүн хараат бус гишүүн байж аж тэр нөгөө бидний байгуулах гэдэг 3 дэд хороо байгаа юм л да. Тэр бол маш их ашиг сонирхлын гол хороонууд байгаа. Хяналт нөгөө нэр дэвшүүлэх томилгоо тэгээд цалин урамшуулал хамгийн их хил ам гардаг хадлах сэрдлэг татдаг ийм асуудлуудаар ийм дэд хороо тусгай эрхтэй дэд хороонууд байгуулъя. Энэ дэд хороонуудын гишүүдийн 3-2 нь бас хараат бус гишүүд байна гэд ингээд оруулсан байхгүй юу. Тэгэхээр ганц гишүүн байвал энэ дэд хороодыг ажиллах боломжгүй болж байгаа. Тэгээ бидний энэ хуулийн үжил баримтлал дээр нэлээд зөрчилдөд байгаа юм л да. Тийм учраас нийт 9 гишүүний 3 нь энэ хараат бус гишүүд байх нь бол олон улсын дундаж одоо хэмжээгээрэч гисэн ер нь бол бас зохистой юм болов. Энэ компаниудад хилцүүлэг худалдааны танхим мэтэр дээр хилцүүлэг явахт бол энэ бол боломжийн харьцаа байна.
гэж ингэж үзэж байгаа. Манай санхүүгийн зохицуулт хороо төрийн өмчийн хорооны зүгээс ч гэсэн энийг бол боломжтой гэж ийм санаалууд оруулж ирсэн. За том хувьцаа эзэмшигчэд жижиг хувьцаа эзэмшигчдийн ийм харьцааны асуудал байна л да. Үнэхээр бас тийм болгоомжлууд хэлж ирсэн. За жижиг хувьцаа эзэмшигч төрөнг оруулагчдын одоо эрх ашгийг маш их одоо хамгаалсан ч гэдэг юм уу ийм залтууд оруулаад ирэхээр компани шийдвэр гаргах тийм ээ. Шуурхай одоо шийдвэр гаргаад явхад бас зарим талаар саад учруулдаг ийм тал үүсэхүү гэсэн асуулт хилцүүлгийг энэ төсөл боловсруулах үед энэ төслийг олон нийтээр хилцүүлэх үед бас тийм болгоомжтой асуудал бол ярьж байсан. Тэгэхээр ол бидний энэ хуулийн төсөлд тусгаж байгаа заалтууд бол юу юм аа? Тэгш тэнцвэртэй ирэх ашиг. Адилхан тэр хүн том ч гэлгүй, жижиг ч гэлгүй энэ ялхан зохимжгүй. Адилхан л хөрөнгө оруулсан, адилхан хувьцаа эзэмшиж байгаа хүмүүс юм аа. А энэ хүмүүс бол нийтлэг ирэх ашиг нь бол энэ хүмүүс мэдээлэлтэй байх ёстой. Энэ хүмүүсийн ирэх ашиг хамгаалагдсан байх ёстой. Энэ хүмүүсийн төлөөлөл байдаг байх ёстой. Ийм л зохицуултуудыг орсон. Тэрнээс биш том жижиг гэгүй. Ер нь бол компани гол шийдвэр бол хувьцаа эзэмшигчдийн хурал дээр олон хоороо л гарч байгаа ш. Тэр хуралд оролцож байгаа хүмүүсийн олон хоор нь зарим нэгэн чухал асуудлаар бол дийлийн холонхоор гарч байгаа. Тэрнээс заавал 100% саналаар тэр шийдвэр гарна гэж бол байдгүй. Тийм учраас бол энэ компани шийдвэр гаргалтанд бол энэ нэмэлт шинжилсэн найруулгаар орж байгаа заалтууд бол нэг саад учруулахгүй гэж бол үзэж байгаа. За гэхдээ хилцүүлгийн хоёр дахь шатанд бол цэнгэл гишүүний энэ ярьж байгаа саналуудаар бид бас за цэнгэл гишүүн тодруулах гэж байна. Энэ тэгээд энэ хоёр заалтыг 31 дээр бол юу штэ? Ер нь бол компани нэг өөрийн хөрөнгө асуудал байна. 31 л байгаа юм л да. А нөгөө тэр саяны 75 саяны таны тайлбарладаг. Энэ хоёр дээр бол ингэж болохгүй юм уу энэ? А нэгдүгээр хойшин тавиад за хоёрдугаарт бол төрийн оролцоотой компани дээр 3-1 одоо хараад гүшүүн байна гэдээ оруулчихвал тэр чинь бол тодорхой болчих шүү дээ. За саяны жижиг дунд хувьцаа гэвэл жижиг хувьцаа эзэмшигчдийн саналыг 3 удаа аваад санал нийлэхгүй бол давуу эрхийн хувьцаагаар шийдвэрж болно гэж орчвол энэ чинь болчих юм шүү. Зэрэг тарг за бид хилцүүлэг бол үргэлжилж байгаа. Одоо ингээи хоёр дахь хилцүүлэг явна. Энэ дээр бид талаас нь ярилцъё. Ажлын хэсэг дээр эргэж ярий. Банкны хороонд орч гисэн ярий. Тэгээ санал хураалгая.